За бүгдээрээ хамтдаа чимээгүй цаг эхлүүлье. Өнөөдрийн чимээгүй цагийн сэдэв хуурамч зүрх сэтгэл гэж. Библийн ишлэл нь Иремья 17-гийн 9-10. Зүрх гэдэг бүхнээс илүү хуурамч, эдгэршгүй өвчтэй. Хэн үүнийг ойлгож чадах билээ? Эзэн би зүрхийг эрэлхийлж, цээж дотрыг шалгадаг нь хүн бүрд замуудынхын дагуу, үйлсийнх нь үр дүнгийн дагуу өгөхийн тулд юм аа гэж байна. За хамтдаа залбираад эхлэе. Баярлалаа эзэм минь, тэгээд би таны үгнээс суралцахаар ирлээ. Тэгээд өөрийн үгээрээ бидэнтэй ярьж бидний хүч хэрхэгжүүлээрэ гэж залбирч байна. Амен. Энэ ишлэл бидний амьдралд буй олон зүйлийг нэгтлэн шалгаж байна. Бид санаа зовдөгөө, тийм ээ гарцаагүй. Гэхдээ санаа зовнилд автан өөрсдийгөө сүйрүүлж болохгүй. Бурхан бидний зүрх сэтгэлийг мэднэ. Юу биднийг сэтэлжүүлдгийг ч мөн мэднэ. Бид өөрсдийн чадварт бус, харин эзэнд итгэх ёстой. Бид хараага эзэн өөд хандуулж, эзэн минь намайг хэрхэн ашиглах вэ гэж боддог байх хэрэгтэй. Сургаалт ус номд мэрэгэн ухааны шагналын тухай өөрсдийн ойлголтод түшиглэхгүйгээр харин бүх зүрх сэтгэлээрээ эзэнд итгэх хэрэгтэй гэж заасан байдаг. Гэтэл би үргэлж ингэж чаддаггүй. Би эзэнд итгэхийг хүсдэгч санаа зовох зүйл байсаар байдаг тул хэнд ч сайныг үйлдэж чаддаггүй. Тамирчид маань санаа зовж шаналбал хамгийн сайнаараа тоглож чаддаггүй. Эзнээс өөр зүйлд итгэж найдаад байвал чадвар чадамжаа өндөр түвшинд хүргэж чаддаггүй. Итгэл олон байдлаар бидний амьдрал нөлөөлдөг. Хэрв би $1 эзэнд өгвөл эзэн $2 болгож өгнө гэж итгэдэг хүмүүс бий. Хэрв би эзэнд алдрыг өргөвөл эзэн намайг мөн алдаршуул. Гэтэ буцааж авна гэсэн сэтлэр өгвөл магадгүй би юу ч хүлээж авахгүй. Би зүрх сэтгэлээ шалгах хэрэгтэй. Би эзэнд үнэхээр итгэдэггүй. Би яагаад эзнийг эсэргүүцээр байна вэ? Бүх хийж буй зүйлээ эзнээс даруугаар гуйж байна уу? Хэрв бид ийхүү нэгтлэн ярилцвал хийж буй бүхэл үйлстэй үр жимстэй амжилттай байх болно гэж байна. Сургаалт төгс 56-гийн 11. Бурханд би итгэсэн бөгөөд айхгүй. Хүн надад юу хийж чадах вэ? Сургаалт төгс 3-ийн 5. Бүх зүрхээрээ эзэнд итэг, бүү түшгэл өөрийн ойлголтод. Сургаалт төгс 9-ийн 10. Эзнээс эмээхүйн мэрэгэн ухааны эхлэл, ариун нэгнийг мэдэх нь ухаарал. Исая 40:31. Харин эзэнд найдагчид хүчээ сэлбэнэ. Тэд бүргэд мэт жигүүр дээрээ илэн халина. Гүйлээч үл туйлдна. Алхлаа эс цуцнаа гэж байна. Амен. Тэгээ өнөөдрийн үг та бүхнийг урамшуулж босгон байгуулах болтугай. Бурхан ивэг.